одоо энэ ч одоо миний толгойноос ч том идэв шүү дээ. Маргааш тэгсэн чи хараа одоо юг харуулж байгааг хараач. За. Говь гашмаар аа. Говь. За. Do you like it? Yeah, my favorite. Yeah. Энэ Америкийн нэгдсэн улс руу хийж байгаа аяллаг би багнаахтайгаа цуг хийж байгаа. Манай багнаахын сайхан хоол идэж сууж байна. За яасан дэжгүй юу? За энэ Монголын нутаг дэвсгэр дээгүүр онгоц явж байгааг төрсөлсөн. За Чингис хааны сүмсний бодлын татгаж нэвтрээд ороод ирсэн таксгүй бүс Монголын болон гадаадын алдартай брэндүүд. Гэхдээ голдуу ер нь Монголын алдартай брэндүүд дотор нь бол яг ингээд яг энэ гол танхимаар ингээд явах хэн хэсэг төрөл байна. Ингээд дээрээс нар гялвсан. Ийм гоё танхим бол би болж байгаа гэж. Зөө мана. Хачимлээ. Нэрээ өрчихэд. Ариун Эрдэнэ гэж байна. За Ариун Эрдэнэ хатагаа ингээд Ариун Эрдэнэ хана өдөр бид тэрг бас ажлын засраар сайхан Самарынска хотын одоо хүмүүс их очиж үздэг түүхэн дурсгалд хүмүүсийн анхаарал их татдаг газруудаар очиж үзүүлж байна. За Ариун Эрдэнэ ах маань ер нь бол энд Америкийн нэгэн цусад ирээд 20 орчим жил болсон тийм ээ. Яг 20 жил болж байна. 20 жил болж байна. Тэгээд гэр бүлийн жижигхэн бизнес бас гэр бүлийн бизнес эрхэлдэг жижиг бичг ингээд хэлсэн шүү. Тэ. Кофе шоф. Кафе. Кафе. Кафе ажилладаг. Тэ, Монгол кафе гэдэг байгаа. Тэ, Монгол кафе гэдэг юм. Хаана үү? Яг энэ даун таунд одоо энэ хайд сэдв нь штэ. Хайд доош уруудаад гэрийг хөндлөн гаргууд ерөөс манай гайж байгаа. За, энэ нөгөө их сонирхолтой бодмаар бид нар бас явж байна. Энэ ингээд одоо юу явд юм штэ, тэ? Cable car гэдэг. Cable car. Чи тэр үрлээ юм. Энэ доош тэр. Аа, за за. Яг энэ урд талд байгаа энэ төмөр замрах юм байгаад штэ, тэ? Зүг зүг. Тэ. Энд энэ cable car гэдэг юм бас орон нутгийн бас онцлогтой хэрэгсэл баг шиг юм, тэ? Тийм, манай санал зөвхөн байдаг. Санал зөвхөн байдаг. Тэ. Байдгийн маань ингээд энэ сайхан далайн эргээ одоо оролцоо. Далайн эргээр байгаа шүү дээ, тэ нэгсэн. Тэ. Тэрээс гурван талаараа. Цаг агаар бол үнэхээр гоё сэрүүхэн ийм нэг газар. Тэгээ би ингээд бодож байлаа л да энэ их өндөр одоо ийм огцом зам. Нөгөө цасмаас ордог болохоор гайг байдаг бах та гэж яг маань тэгж бодож байгаа. Тэ арай. Үнэн. Цас ордгоо дулдаад байна. Тэрнээс шүү дээ. Тэ. Одоо манай Монгол нэг ийм зам байсан бол одоо машинууд нь ингээд одоо яа хөндлөж таг шиг баалрын өстэй. Өөр голгоод байна шүү дээ. Тэ. Тэ энэ дотын баг ба. Аяас нутг санан үстэй. Оо санал байх та. Тэ санан уруухтай санан аа. Тэ. Сим юм байна. Байдгаа. Тэ. Сэдэ яаж болсон? Одоо энэ манай ихэнх нас сайхан юм хаа баг. Тэ. Одоо энэ байга газар бас нэг янз бүрээр бас хэлэх юм баг. Тийм ээ тий. Тийш тээ. За, Сан Франциско хотод нэг монгол залуутайгаа танилцсан. Та дайрлаа гэж. Зам сайхантай. Аа, зам сайтай болохоор ер нь бол унахад амархан байдгаа гэж. Энэ одоо ямар мотоцикл вэ? Сонирхож болох уу? Ямаха байх тий? Тий. Одоо энэ мэдээллийн технологийн чиглэлээр ажилладаг юм мундаг залуу юм байлээ. Тэгээд амжилт хүсье. За, одоо Америк хэрсэн чи тэгээд одоо Америк хөшөөрөөд идэв штэ. Кашмара. Говь. За. Do you like it? Yeah, my favorite. Юу гэнэ орол энэ Монгол бас кашмар эдгээр бас.
But I've been to Ulaanbaatar twice. When did you go there last time? Энхтүя. Энхтүя. Энхтүя гэдэг Монгол эсгүүтэй гэрэлсэн эрх гэж залуу. За. Говийн ингээд кастамстамиг үсчихсэн тий. За ингээд энэ дэлгүүрт бас менежер хийдэг юм байна. Сан Франциско хотод удамдаа годомжаар алхаж чагаад сайн байна уу гэдгээр одоо бид нартай мэдлэхээр нь гайхсан гэсэн чинь юм сайхан. За. Байдаг юм байна. So nice to meet you. Миниху Joseph Ochir Ramirez. За донд нэр middle name нь болохоор Ochir юм байна те. Монголоор Ochir. Тэгээд ийм одоо нэртэй хүүтэй юм байна. How old is he? 5. За 5 настай. Гота орох байна. Самхан хэдэн доллар байдаг юм байна ийм хоолнууд нь. Тэгээ бол яг нэг бүүргэр эзнээс бол үнэхээр хамаагүй дээр гэж бодоо. Хоёр өдөр байхад л бүүргэрээс салах юм байна. Тайландын үндэсний шөл. Бото шавартай. Ямар гэсэн юм бэ? Хин гэдэг юм нэр. Ариун зай. За ариун зай гэдэг чинь дэлгүр дээр л да. Тэгээ над бүр юм хямдралын одоо юм тэтэй зэрэг авчихсан. Тэг тэг лөө. Ариун зай чинь гэрийн нь байд юм байна. Тэгээд хүүхдүүд нь байд юм байна. Танд маш баярлалаа. За өглөөний минь Вашингтон энд бас юм одоо томхон төвчд бодлоо тэр доор маа харагдчих байна. Зя тийсээ ч бас янз ярагч байна да. За эндээс холгүйхан багыш нэг 10 минут алхаад нөгөө цагаан ордон тэгээд нөгөө харандааны үзүр гэж яриад байдаг те. Вашингтон ДС-ийн алдартай бэлэг тэрэндэг болсон одоо байгууламж бол байгаа гэж. За энэ балкон руу гараад нэг хараад үзээ да. За тэр юм бол жоохон замбрааг байна гэж. Good morning. Өглөө. За энд ингээд машин дэрэг явж байгаа юм байна. Өглөө 8 цаг болох гэж байна. Чишкин цагаан талбай. Тэгээд энэ одоо юу юм болоо гэд. Бодож биш магадгүй. За энэ үл энэ коронавирусээр амиа алдсан, насварсан одоо хүн болгонд одоо энэ Америкт тийм ээ. Коронавирусээр насварсан хүн болгонд зориулж ийм одоо жижиг талбайг энэгээр ингэж хатгсан юм байлээ. Энд бол Сиа халав шүү. Халуун байшаа. Гэтэ гоё байшаа бас. Дэлхийн 2 дугаар даа. Ер нь зөвхөн дэлхийн 2 дугаар танд зориулсан. Одоо нэг дурсгалын цэцлбэр юм байна. Энэ хан манаар ингээ харах юм бол манай нэг зайсан дээр байдаг зург нүчиг. За энд одоо ингээ Америк цэргүүд байлдааны үеэр яаж гэсэн төрсдгийг харуулсан те. Жозеф Байден бол нэг эргийг амьдэрдэг. Одоо амдирч байгаа уу юу Америкийн эрхлэгч нар амдирч ирсэн. Цагаан орд харагдчих байна. SIM карт байхгүй, Wi-Fi байхгүй, интернет байхгүй. Тэгтээ Google Map-ыг тэгээд бас офлайн болгож байгаа ашигласан ямар ч байсан болж байна аа. Гой байлаа гэж. Америкийн нэгдсэн улс дахь Монголын элчин сайдын яам яг одоо миний нурд харагдчихэна. Энэ одоо бор энэ барилга. Монгол улсын өмч гэсэн үг, байшин ч гэсэн, газар ч гэсэн. За, Стамбулын онгоцны буудал дээр ирсэн байна. Турк төрчихсэн байж гэнэ гэж нэлээ хөл хөдөлгөөнтэй байдаг юм байна.
Төгжрэл бас нэлээх байдаг юм байна. Тэгтээ бас юм зүлэг ногоо могоо бол их сайтай. Тэр уртл тэр Mall of Istanbul гэдэг бас томхон дэлгүүр харагдчих шиг байна гэж. За ийм нөхөл хөдөлгөөнтэй газар ирсэн байна. За Стамбул хотын шинэ онгоцны буудал гэж нэг ийм амар сүрлэг буудал баригдсан юм байна гэж. За ийм дээврийг бол Гашо гэж нэрлээд байгаа. Энэ бол хөслөмрөдлийг биелүүлэгч цаасан шобо Садоко Сасаки химэх атомын бөмбөгтлөлтийн үеэр хохирогч болсон Японы бяцхан охин хоёрын түүх юм. Садоко Сасаки охин